6 удаагийн одоо лайв хийя гэж шийдлээ. За эхний 3 лайв нь бол ерөөсөө яг энэ одоо их сургуулаа төгсөөд оюутан болох ч байгаа. За оюутнаасаа одоо хэрхэн яаж үр бүтээлтэй өнгөрөх талаар одоо залуу дүү нартай өөрийнхөө туршлагаасаа хуваалцъя гэсэн бодолтойгоор агуулган гаргасан. За сүүлийн 3 лайв маань бол яг одоо төгсөөд ажил дээр гарч байгаа. За бас залуучууд байна тийм ээ. Тэгэхээр эдгээр залуучуудаа хандаж одоо яаж өөрийнхөө ажлыг байрыг зөв сонгох вэ? Яаж одоо итайхан ажилд анханасаа зөв орох вэ? За тэгээд цаашаа яаж одоо амжилттай карьерээ өсгөж явах вэ гэдэг ийм асуудлаар сүүлийн 3 дугаар маань өрнөн. За ингээд эхний дугаар маань эхэлж байна. За тэгэхээр эхний дугаар маань бол залуу одоо дүү нартай хүргэх эхний зүйл маань бол мэрэгжлээ одоо та бүхэн маань яаж зөв сонгох вэ? Яаж одоо сонгуул энийг одоо зөв сонголт гэж ойлгож болох вэ гэдэг тал дээр та бүхэнтэйгээ за өөрийнхөө туршлагаасаа л ер нь хуваалцаж ярилцъя гэж бодлоо. Тэгэхээр би бол одоо нэг айхтар тийм хүний нөөцийн одоо яаж мэрэгжлийг зөв сонгох уу, за карьерээ яаж төлөвлөх үү гэдэг тийм зөвлөгөө энэ төр өгдөг хүн бол биш. Тэгэхдээ ямар ч байсан сүүлийн одоо нэг 2007 онд их сургуульд орсон. Тэгээд өнөөдөр ч одоо 2020 он гэхээр 13 жилийн хугацаа 4 жил их сургуульд нь сураад за 7-8 жилийн Монголын санхүүгийн зах зээл дээр ажиллаж байгаа хүний хувьд бол бас анзаарч мэдсэн, харсан, ойлгосон, ухаарсан энэ зүйлээ хуваалцъя гэж ингэж бодсон учраас одоо та бүхэнтэйг өөрийнхөө санаа бодлыг бол илт тод нээлттэй хуваалцаж за мөн дээрээс нь өөрийнхөө одоо алдсан онсон энэ туршлагаасаа гэж ярилцаж хуваалцъя гэж ингэж бодож байгаамаа. За ингээд бүгд эхлэе. За би чинь тэгэхээр мэрэгчлээ ер нь яаж сонгох вэ гэдэг асуудал байна тийм. За ер нь одоо ингээд харж байхад бол за хүн мэрэгжил гэдэг зүйлийг маш сайн зөв сонгох ёстой. За тэгээ дараагийн асуудал бол хань ижил юм байна гэж би бол ойлгож байгаа. За ингээд мэрэгжил өөрийнхөө сонгосон одоо мэрэгжлийнхаа дагуу тийм өөрийнхөө дуртай мэрэгжлийг чаддаг одоо мэрэгжлийг тэгээд чадаад үр дүн гарч чаддаг, танд үр өгөөж өгч чаддаг энэ мэрэгжлийг сонгох бол хүний амьдралын одоо маш чухал шийдвэр гаргалтуудын нэг байгаа. За хоёрдугаарт бол мэдээж та бүхэн маань одоо нас явахын хэрээр тийм ээ гэр бүл зохион тэгэхээр бол хань ижлээ зөв сонгох гэдэг бол өөрөө одоо ялангуяа тийм одоо эрэгтэй хүний хувьд бол цаашдаа одоо амьдрал нь тэгшхэн байх уу одоо эсвэл тэгш бус тийм ээ одоо доголдолтой байх уу гэдгийг тодорхойлоход бол хань ижлээ зөв сонгох гэдэг асуудал бол маш чухал байгаа. За тэгэхээр бүгдээрээ бол энэ одоо 3 удаагийн лайваараа та бүхэн маань мэрэгчлээ одоо яаж зөв сонгох вэ гэдэг юм зүйл. За мэрэгчлээ буруу сонгох юм бол ерөөсөө тэгэл одоо амьдрал чинь одоо маш хүнд байдалд орно. Мэрэгчлээ зөв сонгож чадаагүй ийм хүмүүс бол уул нь өөрт нь потенциал байгаад идэг. Тэгээ тарих толгой, оюуны чадамж, биеийн чадамж тэр бүх зүйл нь байгаад идэг. Гэтэл мэрэгчлээ зөв сонгож чадаагүй хүн бол тэрийг бүрэн ашиглаж чаддгүй. Тэгээ burn out бол дуустдаг, шатаад дуустдаг. Тэгээд одоо ганц олдох хүний амьдралыг мэрэгчлээ буруу сонгосноосоо болоод тэр хүн болж төрснийхаа хэргийг гаргаж чадахгүй байх ийм одоо аюултай эрсдэлтэй байгаа. За тэгэхээр бүгдээр яаж тэгвэл одоо мэрэгчлээ зөв сонгох вэ гэдэг асуудал яг руу оръё. За миний хувьд бол одоо өөрөө яг өөрийнхөө хүсэл эрмэлзлийг дагаж мэрэгчлээ сонгосон. За би бол анх ингээд их сургуульд орохдоо бол банкир болно гэдэг тийм банкнд ажиллана. Банкир болно гэдэг ийм юутай бодол санаатай хүн байсан. Яагаад ингээд банкир болох юм бэ гэдэг тухайн үед яагаад гэж хүсч мөрөөжсэн бэхээр банкир одоо болол банкнд ажиллах мөнгөтэй болно. Чинэлэг болно, баян болно л гэж бодож байсан. Тэгэхээр яг энэ нөгөө бодол санаа нь тийм энэ яагаад хүнд энэ мөнгө хэрэгтэй юм байна гэдэг
гэдэг энэ ойлголтын тарих толгоонд орж ирээд те. Тэгээд тэнцэнээс банкир болъё гэдэг ийм бодол энэ толгойд ингээд ургав гэхээр одоо бага насны гэрийн одоо амьдралаас шалтгаалж байгаа юм л. Одоо би чинь 1990 онд төрсэн хүн. За тэгээд 2000 он гэхэд 10 настай байсан. За тэгээд нөгөө 90-ад оны үе чинь бол ороо бусгаа тий. Нөгөө картын барнаас авахгүй л бол зөндөө юм яригддаг штэ. За тэгээд манай аав ээж хоёр бол хоёулаа одоо юм нэг нь бол насаараа багш хийсэн хүн байж байгаа. Нөгөө тунол барилгын салбарт одоо манай аав бол барилгын салбарт насаараа ажилласан юм байдаг. Тэгэхээр бол дээрээс ямар нэгэн одоо мотор татлаа тий тата мата тийм байхгүй. Мөнгө төгрөг бол яг л төсвийн ажилтнууд яаж амьдрдгүү тэр амьдралаар амьдарч ирсэн. За ийм болохоор бол миний мэрэгжил сонголтод бол магадгүй миний одоо өсөж төрсэн орчинд нөхцөл байдал бол нөлөөсөн бахаа гэж боддог. Тэгэхдээ яг би мэрэгжлээ сонгохдоо яг ийм юмыг хийвэл би аз жаргалтай байх юм байна гэж бодож сонгосон. Бусад одоо янз бүрийн хүчин зүйлсүүд бол мэдээж байна. За хийхэд гоё байх хэвээр тий гоё орчинд ажиллах хэвээр. За одоо өндөр цалинтай байх хэвээр, мөнгөтэй байх хэвээр гэдэг ч юм уу. Иймэрхүү одоо юунууд бол тий зүйлүүд бол байна. Хүчин зүйлүүд бол байна. Тэгэхдээ би бол яг хамгийн гол миний мэрэгчлээ сонгосон хамгийн гол цор ганц шалтгаан бол би өөрөө тэрийг хийгээд кайф авах хэрэгтэй. Би тэр ажлыг хийгээд тэндээсээ кайф авах хэрэгтэй. Кайф гэдэг нь юу вэ гэхээр мөнгө биш. Чи ядархаа мэдхгүй өдөр шөнөгүй суугаад ядархаа мэдхгүй энийг л би өөрийгөө хийчих юм бол энийг л би гараасаа гаргачих юм бол ингээд тий зүрх сэтгэлээсээ тий дотроосоо кайф авдаг тий ийм байх тэр ажлыг л би бол одоо хайж бодож исэн. Тэгээд өөрийнхөө онцлогийг мэдрэх хэрэгтэй. Өөрийнхөө онцлогийг ойлгох хэрэгтэй. Яг чи хийм бэ? Тэ өөрийнхөө онцлогийг гэсэн үг. Онцлог. Тэгэхээр онцлог гэдэг маань юу гэлээд байна вэ гэхээр за мэдээч хэрэг бие бялдрын хөгжлийг бол мэдээж харна тийм үү мэрэгчлэл сонгох юм чи. Үнэхээр одоо мундаг тийм байглаас заяатсан одоо бие бялдрын хөгжилтэй байх юм бол мэдээч хэрэг бол одоо спортыг сонгол бол сайн байх баг. За би бол одоо байглаас заяасан зүйл гэх юм бол бие бялдар гэдэг юм алга. Зүгээр дундаж одоо Монгол тий залуу. За энэ дотор харин бол тодорхой ур чадвар бол байгаад байсан. Тийм болохоор би бол оюуны хөдөлмөр, оюуны юм хийх хэрэгтэй байна гэдгийг бол ойлгосон. Нэгдүгээр. За хоёрдугаар би энэ зан чанараас сонссон. Зан чанар. Зан агаашингийн онцлогоо сонссон. Би бол одоо миний хувьд бол жишээлбэл те ийм нэг өөрчлөгддөггүй ингээд нэг үйлдэлээ олон дахин давтаж хийдэг. За тэгснээ тэр давтаж хийгээд байгаа үйлдэл нь ерөөсөө дуустгүй мөнх үргэлжилдэг. За ийм мэрэгжлийг одоо ийм зүйлд ийм процесс тий иймэрхүү юмд бол аюу дургу. Сонирхолгүй аюу амархан сонирхол буурчдаг. Нэг ийм үйлдэлээ 2-3 давтаал за түүнээс дээшээ давтаал хэлэх юм бол тэгэл ямар ч тийм бүтээмж нь буураад явчихдаг. За тэгээд тэрийг 1 жил 2 жил мэл хийн гэх юм бол өстой жинхэнэ миний хувьд бол жинхэнэ одоо сүрэл тамал гэсэн. Хурдхан шиг тэрнээс салахыг хүсдэг. За тэгээд тодорхой хэмжээний ийм нэг ямиг мэдээд ингээд сурахаараа тэнцээний үлдээд байгаад байхыг хүсдэггүй. Цаашаа дандаа ингэж явж байхыг хүсэж мөрөөддөг. Дандаа хөгжиж байхыг, урагшилж байхыг хүсдэг. Тэгэхээр миний зан чанар бол ямар одоо мэрэгжил ийм ажил ийм одоо зан чанарыг шаарддаг вэ гэхээр хөрөнгөний зах зээл юм байна гэж харагддаг. Тодорхойлогддог. Яагаад тэгэхээр хөрөнгөний зах зээл дээр бүх юм хувьсан өөрчлөгдөж идэг. Зөвхөн Монголын хөрөнгөний зах зээлийг ярихгүй шүү дээ. Дэлхийд даяар санхүүгийн зах зээлийг ярина. Өнөөдөр 3 жилийн өмнө 5 жилийн өмнө шин гэж тооцогдож ирсэн мэдлэг тэр санхүүгийн зах зээлийн одоо мэдлэг туршлага тэр зүйл бол
өнөөдөр хуучирцсан. Магадгүй 2-3 жилийн дараа хэрэггүй болох гэдэг. Тэгэхээр санхүүгийн зах зээл дээр бол юмс бол ингэж маш хурдан өөрчлөгдөж байна. Тэгээ дэлхий чи өөрөө ингэ зогсохгүй шүү дээ. Бидний унтж байхад дэлхий чи эргээд байна. Тэ? Энд одоо ингэ орой болж байна. Америкт өглөө болох гэж байна. Тийм үү? Тэгээд нөгөө зах махан нээгдэх гэж байна. Тэгээд энэ money never sleeps тэ. Мөнгө хизээж унтахгүй гэж. Энэ дэлхий чи өөрөө ирэх зогсохгүй байгаа учраас юм чи байнга хөлсөн өөрчлөгдөж нэг энд байгаа мөнгө тодорхой хугацаанд ийшээ шилжихдээ зураг хэлбэр халбараа өөрчилж тэ ингэж банкын динамик орчинд байна. Тэгэхээр энэ нөгөө санхүүгийн зах зээлийн энэ динамик энэ динамик одоо байдал энэ байнгын тасралтгүй хөвсөн өөрчлөгддөг энэ зүйл тэ бүхэн бол яг миний өөрийн байглаас заяасан тэр нэг одоо хувь хүний онцлог шинж чанарт их нийцчихсэн. Тийм учраас би ингээд ажиллаа хийхдээ маш дуртай хийдэг. Ядахаа мэдхгүй хийдэг. Тэгэд ядж хахад энэ Монгол улсын санхүүгийн зах зээл гэдэг чинь өөрөө энэ олон улсын санхүүгийн зах зээлээс тэр доор хоцорцсон. Хийх юм маш ихтэй. Дэлхийн санхүүгийн зах зээл энд байхад бид нар энэний доор ингээд энэ доошоо харагдахгүй байгаа шүү дээ. Ийм хэмжээнд манай санхүүгийн зах зээл тэ дэлхийн хөгжил сул байгаа. Тэгэхээр тэрийг нөхөж гүйцэхийн тулд хийх юм их байна. Тийм үү? Гэхдээ ингэж өөрийгөө ирчилж ингэж тэрэндээ ч гэсэн дуртай ингэж байдаг аа. Тэгэд тийм учраас одоо нэгдүгээр зөвлөгөө бол та бүгдтэй юу гэж хэлэх гээд байна вөхөр хийгээд кайф авах тэр ажил тэр мэрэгжлийг л сонгоо гэж хэлэх гээд байна. Одоо ингээд за 20-тод төгсөж гинүү тийм. За 6-таа чорж байгаа. За 6-7-тод ороод 11-2 жил ингээд сурахаар за 20 өрөхгүй юм биш үү? 18, 19 мөстэй ингээд төгсөж гин тийм ээ. За тэгэхээр дахиад цаа чин залуучуудаа дөө амьдрал чин дөнгөж эхэлж байна тийм. За би бол одоо ингээд 30 хүрч байна. Тэ одоо та хэд бол дөнгөж 20 одоо 20 хүрэхээ явж байна тийм. Тэгэхээр залуучуудаа дүнрээ хүн өөрийнхөө хийхийг хүсдэг, хийхээр дуртай байдаг, хийснээр кайф авдаг тэр ажлаа хийж иж амжилт нүрд юм аа гэж би бол хэлэхээр байна. Хэлэхээр. За нэгдүгürt. За хоёрдугаарт хоёрдугаар зүйл бол чаддаг байх гэж байна. Чаддаг байх. За өөрөөр хэлбэл та тухайн зүйлийг, тухайн тэр мэрэгжлийг ингээд сонгож аваад тэрүүгээр мэрэгшээд тэгээд тэрийг хийж чаддаг байх хэрэгтэй. Чаддаг байх. Тэгжиж бас амьдрал чад жаргалтай болно. Хичнээн одоо тий би бол жишээлбэл хичнээн модель болох гээд тий хүсэл мөрөөдөл байгаад ддэг. Намхан тий царай муутай тий наг модельэр хүн авах гэжтэй тарган тий одоо өнгөрсөн байхгүй. За жишээлбэл юу гэдэг аюу жижигхэн биетэй тий одоо би жишээлбэл ингээд жижигхэн биетэй байлаа гэж бодоход одоо бүх байралтад тий хэлэхэд дээдийн ясаа дивжинс авч гарах гэж одоо яавал нэцтэй тий. Тэгэхээр ингээд анханасаа жишээлбэл бүх байрлалд өгдөл чам заяагаагүй бол чи хичнээн хүсдэг байшин ч гэсэн зүгээр л сайхан бүхийн фанат л байл та тийм биз дээ. Гоё фан хүн одоо бөхөд дэмждэг бөхөө тодорхойлоод тэрийг дэмжээл ингээд гоё ойрлол уухалаа л явж байгаа хэвээр. Хэрвээ чадахгүй бол байглаас зайсан өгдөл байхгүй бол за ялангуяа энэ спорт урлаг дээр тий урлаг дээр. За мэдээж хэрэг ихэнх нь бол мэдээж хэрэг одоо тэгэл энэ офисын ажил хийн шүү дээ бид чинь. Офисын ажил хийн. Тэ? За ингээд бодоход бол одоо тодорхой хэмжээний оюуны чадамж бас байх хэрэгтэй болж байна. Тэ? Тэгэхээр тэр одоо оюуны чадамж, тэр мэдлэг гэдэг зүйлийг бол хүн турш одоо сурдаг газар сураад мэдж аваад ойлгоод ингээд хийх чадамж юм бололцоо боломж нь бол дээшилж үргэлж сайжилж идэг. Тэр урлаг спортон дээр бол хэцүү шүү дээ. Тэр чинь байглаасаа авиас хэрэгтэй хог. Авиас хүн чинь хичнээн одоо тийм амарлаг тасгал сургалт хийгээд амжилтанд хүрэхэд бол бас л
гоцоо одоо тий байхд бол бас хэцүү байх. Оюуны зүй чадамжийг бол тодорхой хэмжээнд хүн хичээгээд сураад ингээд явхад тэр оюуны чадамж бол сайжирж идэг, хөгжиж идэг, улам бүгд хилж идэг гэж байгаа. За тийм учраас одоо өөрсдийнхөө одоо оюутан болж байгаа бол маш их дайчилж ажиллах хэрэгтэй. За энэ талаар одоо би өөрийнхөө бас туршлагаасаа оюутан байхдаа яаж одоо юмыг өөрийнхөө хөгжүүлэхийн төлөө өөрийгөө яаж дайчилж ажиллаж ийсэн талаараа та бүгд бас хуваалцнаа. За тэгэхээр ингээд хоёр дахь зүйл нь бол чаддаг байх гэж юм тийм үү? Тэр зүйлийг барьж аваад хийхэд одоо чаддаг байх одоо ийм байх нь бол маш чухал. За тэгэхээр нэгдүгээр би юу гэсэн тийм миний туршлагаар бол нэгдүгээр тэр зүйлийг хийгээд тэнцээс кайф авдаг байх. Аз жаргалыг мэдэрдэг байх. Ажлыг харгалж хийдэг биш. Ажлыг азаргалж хийдэг. Тийм ажлыг тэр ажлаа хийхдээ тийм их ориглон сэтгэлээр, ирч хүчээр тэр одоо зорилгоор, амбицтайгаар тэр зүйлийн ард ингээд гарчвал жинхэнэ одоо эр хүн гэдгээ мэдрэх, эмэгтэй хүн гэдгээ мэдрэх тэр кайфыг мэдрэх хамгийн чухал. Нэгдүгээр. Хоёрдугаар мэдээж тэр бүгдийг амжилттай хийгээд ингээд дуусгахын тулд хоёрдугаар зүйл нь юу? Чаддаг байх гэж байгаа тийм. Тэгэхээр чаддаг болохын тулд мэдээж их сургуультаа сайн сурах хэрэгтэй. Тэр заагаад байгаа юмнуудыг сайн ойлгох хэрэгтэй тийм. Тэгжиж чаддаг болно ойлгомжтой тийм. За тэгэхээр тэр нэг кайф авах гэдэг байна тийм. Сая ихний хэлсэн. Тэр кайф авах тэр зүйл бол танд өөрт чинь байгаа. Өөрийнхөө тэгэхээр сонс. Би юу хийхээрээ надад кайфтай байдаг билээ. Би юунд нь дуртай билээ. Би хаанаас аз жаргалыг мэдэрдэг билээ. Тэрийгэ сонс. Өөрийгөө сонс. Хүний үгээр мэрэгжил сонгож болохгүй. Аавын үгээр, ээжийн үгээр хин одоо ах эгчийн зөвлөгөөгөөр хизээж 100% шийдвэр гаргаж болохгүй. Шийдвэр гаргахдаа мэдээж тэр хүмүүсийг сонсноо. Гэхдээ хизээж 100% шийдвэр гаргахгүй. Яагаад гэвэл энэ чиний амьдралаа. Ганцхан олдох амьдрал чинаа. Энэ амьдралдаа аз жаргалтай хүн, аз жаргалтай сайн сайхан амьдрах хэрэгтэй ёстой. Тэгжиж одоо насны эцэст сайхан аз жаргалтайгаар энэ хавыг өрхөн штэ. За тэгэхээр тэр юу хүсээд байна? Юу хийгээд байна? Юунд дуртай юм? Тэгээд тэрийг тодорхойлох гэдэг чинь өөрийгөө чагнана гэсэн үг. Өөрийнхөө зан арын шанг, өөрийнхөө онцлогийг өөрийнхөө тэр бурхнаас заяасан зөвхөн өөрт чинь байгаа тэр мэдрэмж, тэр хүн, дотоод хүн чи юу хийхээрээ баярлаад, юу хийхээрээ дуртай хагаад, юу хийхээрээ аз жаргал кайфыг мэдрээд тэрийг сайхан одоо чагнаж өөрийгөө бодож өөрийгөө таних хэрэгтэй. Тэгчих юм бол анханасаа өөрийнхөө яг насан туршдаа хийгээд өөдхааргүй тэр зүйлийг, тэр ажлыг, тэр мэргэжлийг сонгож авч чадах юм бол амьдрал чинь маш гоё аз жаргалтай байна. Тэгж чадаагүй олон хүмүүсийг би харж ирсэн. Тэр хүмүүс бол үнэхээр будлаад, төөрөөд явж байна. Дараа нь зөв замд орох гээд цаг хугацаа алдаад, ирч хүч нервээ алдаад ингэ явж байгаа. Тэгэхээр энэ амьдрал чинь ганцхан олдох амьдрал шүү. Тийм учраас энэ мэргэжил сонголт гэдэг юм дээр маш сайн бодож сонгох хэрэгтэй шүү. Хүмүүстэй одоо ярилцж болно аав ээжээс асууж болно, ах ээжээс асууж болно, найз нөхдөдөөс асууж болно. Яг тэр мэргэжлийн салбарт нь байгаа мэргэжилтнүүдээс нь яг энэ ажил юу хийдэг юм бэ гэдгийг асууж болно За тэгээ миний хувьд бол одоо анх бол би та бүхэнд төрүүлсэн банкир болох гэж, банкир болно гэж мөрөөдөж ингэж их сургуульд орсон, санхүү эдийн засгийн дээд сургуульд орсон. Тэр явцдаа би бол одоо яг эдийн засгч гэдэг мэргэжлэр төгссөн. Гэхдээ хөрөнгөний зах зээл рүү маш их хэлбийж, тийшээгээ маш их гүнзгийрэх гэж хичээж
өөрийгөө одоо дайчилж ингэж төгссөн ийм хүн байгаа юм. Тэгээ хөрөнгөний зах зээл, санхүүгийн зах зээл гэдэг маань өөрөө миний энэ байнгын хөдөлгөөнд оршиж, байнгын өөрчлөлтөнд байхыг хүсдэг. Хизээж зогсохыг хүсдэг. Хизээж одоо ухрахыг хүсдэг. Удаашрахыг хүсдэг. Тэрнийг дотор байгаа миний энэ хүн аян маань мөн чанар бакалаврын байглаас тэр маань бакалаврын зэрэг энэ мэргэжлийг ойрхон байсан учраас энэ одоо бүр санхүүгийн зах зээл тэр дотроо хөрөнгөний зах зээл гэдэг зүйл рүү илүү өөрийгөө зориулж сурч хөдөлмөрлөж явж байгаа маа гэдэг хэлээ. За тэгээд нэг хоёрдугаар зүйл нь болохоор чаддаг байх гэсэн тийм ээ. За тэгээд гуравдугаар зүйл нь бол гуравдугаар одоо мэргэжлээ сонгоход анхаарах хэрэгтэй зүйл бол тэр зүйлийг та хийгээд тэгээд тэр зүйл танд өрөө өгж өгдөг байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тодруулаад хэлбэл сайн цалин өгдөг тийм мэргэжил байх хэрэгтэй. Цалин өгдөг. За сайн одоо бонус, шагнал урамшуулал өгч чаддаг. Ийм мэдээж энэ хүн гэдэг юм чинь энэ дэлхий дээр ирээд өөрөө ганцаараа ингэж яваад байхгүй. Өөр хүүхэд гарна, эхнэр нөхөртэй буулна. Тэр үед хүний амьдрал одоо чагалтай сайн сайхан байхын тулд бас мөнгө хэрэгтэй. Мөнгө бол чухал. Мэдээж хамгийн чухал цор ганц зүйл гэж бол хийж хэлэхгүй. Гэхдээ хүн тодорхой хэмжээний санхүүгийн эрхчлэлд хүрч иж амьдрал одоо санаа зовох зүйлгүй сэтгэл амар байх боломж бүрддэг. Тэм учраас та энэ мэргэжлийг сонгоод сонголоо гэхэд танд ямар хэмжээний ирээдүйд цалин орж ирэх боломжтой юм бэ? Энэ салбарт энэ мэргэжлийг сонгоод надад ирээдүйд би үнэхээр сайн одоо мэргэжилтэн болчвол надад ямар хэмжээний цалингаас гадна урамшуулал, бонус тэр зүйлийг би хүртэх боломжтой юм бэ гэдгийг сайн судлах шаардлагатай болж байгаа. За энэ гурван зүйл гурлаа хамтдаа ингээд огтлцож байгаа одоо ингээд давхцаж байгаа ингээд эхнийх нь юу гэсэн өөрөө хийх дуртай дээр ажиллаа сонг гэсэн. Хоёр дахь нь юу гэсэн? Тэр хийх дуртай ажиллаа чаддаг байх тийм ажлыг сонг гэсэн. За ингээд давхцах хэрэгтэй тийм үү? Тэр гурав дахь нь юу гэсэн? Тэр зүйлээ чадаад хийхэд танд өөрөөж ашигтай байх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр 1 2 3 энэ гурвын зэрэг огтлцож байгаа тэр цэг дээр ямар ажил байна? Ямар мэргэжил байна? Тэрийгээ та мэргэжлээ сонгохдоо маш сайн хараарай, бодорой гэж. За одоо жишээ нь санхүүгийн зах зээл дээр бол ялангуяа хөрөнгөний зах зээл дээр арилжаа хөрөнгө оруулалт брокер мөнгө босгох энэ төр гэд хийхэд бол одоо хизээдэл энэ санхүүгийн зах зээл гэдэг зүйл бол байсаар байх болно. За ялангуяа Монголд хөрөнгөний зах зээл гэдэг зүйл бол ирээдүйд улам илүү хөгжих болно. Энэгээр улам илүү их мөнгө үнийн урсгал явах болно, сайжрах болно, томрох болно. 10 жилийн өмнө, 15 жилийн өмнө одоо банкнд л орчвол одоо бүх юм хамгийн гоё, хамгийн сайхан ажил тэнд одоо ингээд байдаг. Тэгээ залуучууд бүгдээрээ тийшээ шуурдаг байсан бол 10 жилийн дараа, 15 жилийн дараа тийм ээ. Энэ хөрөнгөний зах зээл гэдэг зах зээл рүү энэ зүйл рүү хамгийн топууд нь суперүүд нь шуурдаг тийм ишээ орохыг хүсдэг, мөрөөддөг. Энд байгаа хүмүүсийг хааж үлгэрч яадаг ийм одоо сектор болж өгшин гэдэгт эргэлздэггүй. Тэр ч утгаараа бол илүү өөрөөгөө ч ашигтай байна гэдэгт л эргэлздэггүй. За тэгээ мэдээж зөв арилжаа хийгээ, зөв хөрөнгө оруулалт хийгээд ингээд эхлэх юм бол амьдралд хангалттай мөнгөтэй сайн сайхан санаа зовлтгүй сэтгэл амар авсан. Санхүүгийн эрхчлэл төрөх боломжтой зах зээл байх. За тэгээ би дөрөв хэлсэн. Би бол ингээд байнгын өөрчлөлтөнд, байнгын ховсголт, байнгын урагшлах, тэмүүлэх, хөгжих, дэвших тэр зүйлд бол илүү их татагддаг. Нэг хэвэндээ байх, нэг газраа зогсох, нэг давталтай ажлыг олон дахин нэг одоо процессор явдаг ажлыг олон дахин давтаж хийх. Тэр бүх зүйлнээс бол үнэхээр залхдаг ийм одоо өөрийн гэсэн юм онцлогтой хүн байна. Тэгэхээр санхүүгийн зах зээл бол яг миний хүсэж байгаа тэр онцлогийг бол илэрхийлж агуулсан зах зээл. Дээрээс нь би их сургуульд 4 жил сурлаа. Тэр янз бүрийн шалгалт чуулгын өгөөд зэрэг авах гад
шатчилтаар ахаад ингээд явж байна. Энэ хооронд за хоёр ч үнцаасны компанид ажиллалаа. За даатгалын компанид ажиллалаа. За ингээд одоо сүүлд нь голомт банкнд 4 жил ажиллалаа. Алтны дилерээс эхлүүлээд ахлах дилер хэлтсийн захирал хүртэл нь явлаа. Тэгэхээр тодорхой хэмжээнд бол чадж байна, тий? Болж байна гэдэг нь бол ингээд түүхээр манаас тодорхой хэмжээнд баталгаажж байна. Тийм болохоор одоо энэ нөгөө чадж гин үгүй гэдэг дээрээ бол чадж гинэ гэж ингэж л харагдаад байгаа. За энэ ажлыг хийгээд кайф авдгүй гэдэг дээр бол кайф авч гинэ, дуртай байна гэж байгаа. Мөн энэ бүгдийг хийсний эцэст танд ямар нэгэн үр өгөөж ашиг орж ирж гинэ үү? Цалин, бонус урамшуул юм орж ирж гинэ гэвэл тийм гэж хэлгээд байна, тийм. За тэгэхээр яг энэ шиг одоо ингээд та бүхэн маань тийм өөрийнхөө мэргэжлийг сонгохдоо яг одоо миний саяны амьдралын юм тодорхой түүхэн дээр үнслээ би та бүгдэд нэг юм кейс жишээ өглөө. Тэгэхээр яг энэ шиг ингээд бодох хэрэгтэй. За би энэ 10 жилд өгсчлөө ийм оноонууд авчлаа. Надад энэ сургуулиудад те одоо ийм мэргэжлэр сурах юм боломж нь байна. Тэгэхээр би дуртай билүү? Би чадах билүү? Энэ хоёр нийлээд явж итэл энэ бүгдийн эцэст миний амьдрал санхүүгийн эрх чөлөөнд хүрэх билүү, үгүй билүү? Тэ гэдгийг сайн бодож, сайн дүгнэж, тооцоолж тэгээ шийдвэрээ гаргаарай гэж хэлэх байна. За ингээд өнөөдрийн даар маань дуусж байна.